сэтгэл өгүүлэхөө гэж энэ бяцхан эргэцүүлэн би нэрлэлээ. Эхний алхсын төвийн чанга хоонь миний ажилдаг Монголын үндэсний олон нийтийн телевиз байдгийг та бүхэн хэдийнэ мэднэ. 2011 оны 6 дугаар сарын 17-ны өдөр би ажил дээрээ очтлол зуны ит халуун наранд хүүгэн тэмэрсэн залуухан ижи хоёр надтай уулзсан. Хөдөөнөөс ирсэн. Төсвийн байгууллагад ажилладаг. Хөөхөн хүүгээ эрүүл исэн болгохсон учир зовлонгоо их хүнээ надад ярьсан. Харин би энэ үннийг үзэгч та бүхэндээ дашлуулъя гэж бодлоо. Та бүхэн анхааралтай хар. Одоо эмчнэр бол юу гэж яхих юм? Эмчнэр бол ер нь нэг яралтай хаалганд орох шаардлагатай. Ер нь удах тусам мөн л амнасанд нь эрсдэлтэй. Гэхдээ Монголд биш тийм. Гэхдээ гол нь хаалгаа нь бол Монголд хийгдэхгүй. Хичнээн эмчнэр нь ингээд хийх боломжтой боловч энэ хүүхдийг нөгөө нэг зүрхийг ингээд хаалгаа хийж явахдаа нөгөө цусны эргэлтийг нь гэдэг тэр аппарат хоног төхөрөмж байхгүй. Тийм болохоор Монголд хийх боломжгүй гэсэн. Хүүтэй болоод бас баярлаад ингээд байж исэн чи юм хүнд өвчтэй гэсэн онштой болоод тэгээ бас их шокнд ороод одоо бас арайхан эмчнэрт үзүүлээд гайгүй болж байна. Тэгээ бас иймэрхүү бас нэвтрүүлэг өнөөдрөө бас явдаг ханд бид нар бас өөрсдөө бас өргөдөг байсан учраас бас иймэрхүү нэвтрүүлэг хийлгүүл бас болох болов гэсэн бодлоор бас танд хандж байгаа. Зүгээр Монголын ард түмэн сайхан сэтгэлтэй бид нар тусна гэж итгэл төгсөө. Хүмүүс чинь сайхан шүү Монголын ард түмэн сайхан. Тэгээ одоо ер нь зүгээр энэ нэг урал яриахад шүү дээ ер нь хитэн төр байхад ирүүлсэн. Ер нь бол 30-аас 50 сая төгрөг гэж байгаа юм байна лээ. Тэр хагалгаа нь бол яг тогтмор тийм зардалтай боловчиг хагалгааны дараа сэхэн амьдруулах тасагт хэр удаан хэвтгэсээ шалтгаалж зардал нь өндөрдөг. Гол нь тэр сэхэн амьдруулах та эмчилгээ нь маш өндөр үнэтэй байдаг гэсэн. Одоо хэдэн сар тийм? Одоо яг 1 сар 16 хоногт. Үнэхээр миний Монголын ард түмэн уужим уучраас энд нэг үлзий утаг боён орших ерөөлийг дашруулах болох гэж бодож байна. Гэхдээ юм баталгаантай дээр би одоо эмчлэгээр орж эмчлэрт яриад хөө. За тэгье хэдүүлээ ийшээ. Бид нар угаасаа зүрх судасны эмгэн судлалын тасгийн хүн эмчтэр бүр хяналттай байгаа. Тэнд ер нь бол ганцхан манай хүүхдч биш. Их олон хүүхдүүд бас энэ зүрхний эм төрлийн гажигтай ингээд хяналтанд байдаг юм билэ. Тэгээ тэдний нэгэнд нь бол хамгийн нэг яралтад нь бол манай хүүхд орчод ажиг. Хамгийн баг байгаа манай хүүхд. Зүрхний энэ хагла бас баг ингээд орох тусмаа илүү сайн үр дүнтэй байдаг гэж хэлжсэн юм чинь. Ер нь даруй ор, ер нь хоёр өөрөөсөө үнэхээр одоо мөнгөтэй хүн бол ер нь маргааш ч ингээд мессеж хэлгэж болно гэж хэлж байгаа. Гэтэл бид хоёр үнэхээр одоо тийм мөнгө байхгүй болохоор л ингээд телевизэд ард олондоо хандж байгаа юм л та. Ивэл мэн бол одоо хяналтанд ороод 2-7 хоног болж байна да. Тийм л жин сар 2 хоногтой. Хөдөөнөөс ирж ончлогдсан анх ончлогдохдоо маш бие байдал нилээд хүнд байдалтай. Ер нь одоо ч гэсэн бол хүүхэд зүрхний гажиг нь хүнд учраас хүнд байдалтай байгаа. Гэхдээ бусад нөгөө нэг манай хяналтанд байгаа бусад нилээд хүнд гажигтай хүүхдүүдийг бодвол хүүхдийн зүрхний хам гажиг нь засагдах боломжтой. Гэхдээ Монгол улсад бол хаалга хийгдэхгүй шүү дээ. Гадны оронд очиод хийгдэнэ. Гадны оронд хийгдэхдээ хүүхэд аль болох бага байхдаа хийгдэх юм бол цаашдын хүүхдийн эрүүл мэнд бусад эргэнтэндээ нөлөөлөхгүйгээр хүүхэд нь яг эрүүл хүн шиг өсөд амьдраад сураад боловсроод мэрэгжил эзэмшээд амьдрах боломжтой байхгүй юу? А хэрвээ одоо 6 сарын дотор ч юм уу мөр цаатлын жилийн дотор хаалганд орохгүй байх юм бол хүүхдийн бие мэдэл маш хүнд болно. Нэгдүгээр, хоёрдугаар гэх юм бол мэдрэлт нь босод эрхтнүүд нь тархинд нь нөлөөлж учраас дараа нь хүүхэд хаалганд ороод сэргсэн ч гэсэн хүүхдийнх нь нөгөө нэг одоо сурч боловсрох ч юм уу хөдөлмөрлөх, ажиллах, амьдрах тэрнээс нь асуудалтай бол явчихдаг байхгүй юу? Тийм учраас нэг яралтай хаалганд орох шаардлагатай байгаа. Энэ нэг яралтай шалтгаанаас нь гадна гэх юм бол хүүхдийнх нь гажиг нь хэрвээ одоо хаалганд яралтаар орохгүй бол хүүхэд нь зүрхэн дотор жижигхэн цорхой зүрхнээс гараад гадна нэг илүү жижигхэн судас ажиллаж байгаа байхгүй. Тэр хоёрын тусламжтайгаар өнөөдөр хүүхэд амьд байгаа. Тэр хоёр нь өөртөө нэрээ хүүхэд байжгаад ихэнх хүүхдэд нэг 2 сартад юм уу 6 сартад битүүрдэг хоёр цорхой байхгүй. Битүүрэх ёстой цорхойнууд өөрөө айдамдаа битүүрдэг. Тэр хоёр битүүрчгэл юм бол одоо энэ хүүхэд цаашаа амьдрах боломжгүй болно. Тэгэхээр тэр хоёрыг битүүрхээс өмнө хүүхдийн зүрхийг заавал засах шаардлагатай.
Тэгээ одоо нэг судснуудын солигдсон байрлал гэж бид нэрлэдэг юм л та гажиг юм. Тэгэхээр судсыг нь солигдсон, судсыг нь солиод эргүүлээ нөгөө нэг засчих юм бол хүүхэд цаашдаа зүгээр хэвээ амьдрах боломжтой. Уг нь бол Монголд 2-3 гадраас төсөл хэрэгждэг. Хүүхдүүдэд мэн тусалдаг. Жилдээ нэг нийтдээ бараг л 100-аад хүүхд хаалганд явдаг мөртлөө дахиад ингээл нэмэгдээл яваадддаг. Гажигтай төрсөн хүүхдүүд нэмэл төрөл дахин дахин нөгөө хямлтанд байгаа хүүхдүүдийн тоо нэх өөрчлөгдөхгүй харин ч нэмэгдэх хандлагатай. Эдгээр хүмүүс буянтай хүмүүс туслаад хүүхдийн мэн төрхний хаалгануудад оруулж өгч байгаа ч гэсэн дахиад зөндөө нэмэгдээд байгаа. Энийг юунаас олдох юм бэ? Яг одоогийн байдлаар бол Монгол улсад тийм төрхний гажиг иймээс болж байна гэсэн тийм судалгаа байхгүй. Ер нь дэлхийн орнд дэлхий дээр ч гэсэн яг тэрнээс болоод байна гэсэн тийм судалгаанууд бол байдаггүй. А зүгээр шалтгааны хүчин зүйлүүд гэж байна. Агаарын бохирдол ч юм уу, хүнсний бохирдол, хоолны бохирдол, эцэг эхийн нас жилт, удамшлын ямар нэг өвчнүүд гэх мэтчлэн тэр тиймэрхүү хүчин зүйлүүд нөлөөлдөг юм байна гэж байгаа. Яг тэрнээс болоод хүүхд төрхний гажигтай төрж байна гэсэн судалгаа байгаа. Хэрвээ тэр мөнгө олдоход энэ хүүхдөл эргүүлсэн болоход найдвартай байх юм байна тийм. Найдвар байгаа. Хэрвээ мөнгө олдоод яаралтайгаар хагалгаанд орч чадах юм бол энэ хүүхэд бид нартай адилхан эрүүл төсөд амьдрах боломжтой. Нэг хүн, нэг мөрөөдөл, нэгэн маргааш гэдэг үнэн орших бөгөөд Монголын хийгээд хүн төрлөختний үнэмшил байлтай. Үнийг өгөхийн учир гэвэл тойрволоод яхав те үзэгчдээ үнийг хэл. Энэ ялхамтанд энэ хоёр аав ээж хоёрт туслах юмсан та. Гэхдээ зардал нь их тоо бас биш байна. Хэдүүлээ ганцхан тоо бат. Бидний монголчуудаас 100 мянган хүн өдөрт хайрцаг тамиг татдаг гэж бодчих. Тэр нь 800 төгрөг байгаа гэж бодчих. Тэгвэл өдөрт 80 сая төгрөг болж байна. Ийм л тоо гарч эхэлж байна. Ингэхээр бидэнд энэ хүүхдэд туслах илбэ баян сэтгэл өргөн боломж байгаа юм шиг санагдлаа. Аргадсанд очирж байгаа юм биш л дээ. Би үүндээ орхон байх юм. Бидний монголчууд маргааштай үнэнч байхын төлөө ярьж байгаа юм шүү дээ. Эхийн хөшөө та бидний ширцсээр л. Ижин аа хоёр инкри үрсэн тэрлсээр бидний харсаар л байна. Энэ хөрхөн амтны заяа төшөх байлгүй дээ. Миний Монголын ард түмэн ухаан